Монголчууд эрт дээр үеэс газар нутгаа хамгаалж, автлан ирэх дайсны эсрэг ам бие үл хайрлан тэмцээр ирсэн. Тэдний үргэлжлэл, хойч үеч бас үүнийг тэсээр үдийг хүрчээ. Хин нь Монголын нэр төрийг нуруундаа өрөх вэ? 2021 он Лилган Баг Монгол улсаас анх удаа EPC Upper Division шалгарч Монголын дота дахин итгэл найдварыг авчирсан. Энэ эхлэл одоогийн замнлын суурин байлаа. 2023 онд хишиг ахлахчийн төвзаа СЭЖ шилжүүлж тэдний дараагийн үе эхэлсэн юм. СЭЖ-ийн 90 үе IESF World Championship in Town Asian Games-ийн мартад өшгүй финал. Тэр үед тэдний хинж зогсоох боломжгүй мэт байлаа. Харин одоо тэд өөрсдийн замаар, өөрсдийн итгэл үнэмшлээр гадныхны гэртээ хүлээн авна. Бид нэр энэ тэмцээнд Монголд төлөж байгаа болохоор гадаад багууд эсрэг хамгийн сайн нэр хичээх болно. Хишка. Энэ удаад миний хамгаалах ёстой зүйл бол монголч. Наман. Си. Хотж байгаа айл бол олон хүмүүст харагдана. 2023. Өнгөрсөн, одоо, ирээдүй. Нэр төрийг хамгаалагч нь хэн байх вэ? Тэд хинч бай. Хаанаас ч ирсэн бай. Энэ бол тэдний гэр. MESA Invitational 2024.